өдрийн ташаан хатлаа мэлээрэй. Өнөөдөр манай ажил чинь хоёр ажилтай ажилласан. Сайн байцгаана уу? Намайг төвшин зэ гэдэг. За, сайн байцгаана уу? Намайг насан жаргал гэдэг. Та бүхний бит хоёрт туслалт дэмжиж хүрч байна. Баярлалаа. За, баярлалаа. Бишэл ажлын байгаан талцуулаад өгчөөрэй. Тэ, заяа мэлтаа дөрөв болчих. Ажлын байрны дээр ялангуяа манай хэшиг үйлчлэгчний байгууллага дээр иймэрхүү хувцас өмсгөн зохимжгүй шүү. Цаашдаа хуцаа анхаарай. Зайлглаа, цаашдаа анхаарнаа. Эмэгтэй хүн богино банзал даашин зүмсгөөс аль болох татгалзах хэрэгтэй. Харин цамцсан, томцсон эсвэл хит бариу байж болохгүй. Банзал болон даашин зан хослол өмсөх нь илүү тохиромжтой. Усан зинхэр, хар, гүн саарал өнгийн хослолууд сонгох нь чухал. Эрэгтэй эмэгтэй хүмүүс хоёул тухайн байгууллагын үйл ажиллагаа, соёлтой ойлдуулж гадаад зүрхөө бэлдэнэ. Ямар ч тохиолдолд шин түнш ажлын хамтрагчтайгаа уулзаж магадгүй учир долбгүй, цэвэрхэн, эндүүдсэн хувцас өмсөх хэрэгтэй. Надаа гэр гүтээ яаш юм. Гэхдээ аха дээс юм бэ? Та комны хоц авах уу? Ямар гэр өөр сонь сайхан. Аха. Оо, тийм үү? Тийм би төвчих хэвээр. Тийм агша. Та сая хинтээ ирсэн байт. Аа, би бодлын шинжтэйгтэй өдөр тутмын багштайгаа ярилцаар агаас сурчихжээ. Та харин ямар шинжтэй вэ? Түнштэйгээ уулзах үед тухайн хүний эдэлж хэрглэж буй зүйл ажлын өрөө, ширээ, орчин тойрон гих мэт бүх зүйлийг ашиглан ажлын жижиг хэмжээний яриаг альбан ярианаас төрүүлж ярилцвал дотн сэтгэл төрүүлэх боломжтой. Жижиг хэмжээний яриа өрнүүлэх үедээ улс төр, шашин шүтлэг болон хувийн асуудлын тухай ярихгүй харин оронд нь цаг агаар, ном, спорт, орчин тойрон гих мэт зүйлсийн талаар ярил таны харилцан яриа амжилттай болно. Хэрвээ тухайн ажлын өрөөнөөс ярих тохиромжтой сэдв болдохгүй бол орчин тойрноос санаа авн яриа эхлүүлж болно. Таламжгүй зүйлийн тухай ярих юм бол аль болох дургуцгүйгээр хошигнод өнгөрвөл зүгээр. Түншрүүгээ ихцлэн харж өөртөө ихтэй ярих хэрэгтэй. Шинэдага саудагаа минь төлөөлөгчтэй болцох оролцолтын цаг боллоо биш мэлчихв. Тийм тийм баярлалаа. Учлаарэ дараагийн оролцолтын цаг болцлоо би тань байгээ. Гадаадын төлөөлөгч түнштэйгээ уулзах үед тухайн улсын соёл, ёс заншлаас шалтгаалан хувцас өнх хэрэгтэй. Энэ тохиолдолд Сауди Арабаас ирсэн төлөөлөгчтэй уулзалт авсан учраас биесийг ил гаргасан төрлийн хувцас өмсгөөс зайлсхийх ба энэ нь гар, зээж болон хөл хэсгийг бүгдийг нь далталсан байна. Учир нь ислам шашинд эмэгтэй хүмүүс биеийн хэсгийг ил гаргасан хувцас өмсөх нь хориотой байдаг. Улс орон бүрт өөрийн гэсэн хориотой хүнс байдаг учраас ёс заншлыг сайн судлах чухал. Үүнийг мэдхгүйгээр хориотой зүйлийг захиалвал тухайн хүнийг үл хөндөлтгөж буй мэд сэтгэлд төрүүлэх болно. Хоолны үеэр түр амран дахин идэх бол хутга сэрэгээ X хэлбэртэй байрлуулдаг. Харин идээд бүрэн дууссан бол энэ байрлал зөв юм аа.
Дараа 5 цаг боллоо. Хүлээ авалтанд очих нь. Зүгээр зүгээр. Урлан дээрээ 5-аас 7-ийн хооронд гэвчих юм аа. Ороод хатлална. Хүлээ авалтын урилга дээр зөвхөн эхлэх цагийг бичсэн тохиолдолд яг цагтаа очих ёстой. Харин эхлэхээс дуусах цаг хүртэл бичсэн байх юм бол тухайн цагийн хооронд ороод гарч болно. Мөн урилга дээр хувцсны цаг өрийг зааж өгсөн байх юм бол түүний дагуу хувцлах хэрэгтэй. За за одоо үлдлээ. За. Нэрийн утсаа хүнд өгөхдөө нөгөө хүн рүүгээ зөв харуулан өгнө. Энэ нь нөгөө хүнээ мөн өөрийгөө хөндлөж буй илрэл юм. Хүнээс нэрийн хуудсыг нь авахдаа баруун гараараа эсвэл аль болох хоёр гардан авч шууд унших ёстой. Хүний нэрийн хуудсыг төрөвчөнд эсвэл өмдний халаас нь хийх хориотой байдаг. Уг хүлэн авалтанд хувцсыг урилга дээр дотдгож зааж өгсөн байсан учраас түүний дагуу хувцлахгүйгээр хит гоёмсог даашин зүмсэх нь өөрийгөө эвгүй байдалд оруулахаас гадна тухайн үйл ажиллагааг хүндэтгээгүй анхаарал хандуулаагүй илтгэнэ. Азийн ихэнх орнуудад цагаан өнгийг гашуудлын өнгө гэж үздэг учраас Япон хүнд бэлэг өгөхдөө цагаан өнгийн цаасанд боож өгч болохгүй. Мөн тухайн хүнийхээ хажууд өгсөн бэлгийг нь задалж үзэх нь бүдүүлэх хэрэг юм. Бэлэг өгөхдөө аливаа улсын өнгөний бэлэгдэл ёс заншлыг харгалзан үзэж бэлгийн бодлыг сонгох хэрэгтэй. Баярлалаа, баяртай. Юуса? Баярлаа, баяртай. Тэгээ яах вэ?